Сайн уу? Оройн арьс арчилгаагаа хийнгээ биеийн арьс арчилгаанд юу хэрэглэж байгаагаа бас танаар сонирхолмоор санагдаад нүүр цэвэрлэгээнд оръё. Би болохоор будаг арилгахтай юм тосон будаг арилгагч хэрэглэдэг. Одоо энийг болохоор би Might Cosmetics-ээс авсан. Энэ юм ногоон цайны хандтай. Ерөнхийдөө миний арьс айгүй хойр. Тосон цэвэрлэгчээр бас л ингээд массажлмаар санагдтал айгүй гоё тухтай ингэж гулгаж өгнө. Гэхдээ бас хэтэрхий удааж болохгүй. За, тэгээд гараа баг зэрэг жоох усанд нь оргоод, за, устай холионгууд нэг юм сүүн өнгөтэй болчдөг. За, энэнийхээ дараа болохоор усаараа угаачна. Угаасныхаа дараа хөөсөн цэвэрлэгчээрээ гар дээрээ хөөсрүүлж агаад дараагийн цэвэрлэгээ хийнэ. За, ингээд хөөсөн цэвэрлэгчээрээ угаагаад болчлоо. Би болохоор ерөөсөө альчуур хэрэглэдэггүй. Дандаа яг юм нэг удаагийн цаасан альчуур хэрэглээд хайчдаг байгаа. Organic shop-ыг ер нь сонирхож үзээд бүтээгдэхүүнүүд хамгийн гол нь химийн найрлага багатай хэрнээ үнийн хувьд айгүй маш боломжийн санагдсан. Зээл цэнтэй ийм биеийн гуйжуулагч авсан юм. Маш гоё тийм гүзэл зэний үнэртэй. Дотор нь өөрөө бүр яг юм бүхэл бүхэл гүзэл зэн юм байж байгаа. За, ширхгийн хувьд болохоор ийм элсэн чихэр шиг тийм ширхэгтэй. Нодлон авснаасаа хойш одоо бараг жил болж, за, химийн найрлага багатай. Саяхан энэ биеийн шингэн саванг авсан. Айгүй гоё үнэртэй. За, тэгээ энэ жимстэй нь болохоор арьсыг маш сайн чигшүүлж өгдөг гэжсэн. Хөөсрөлт болохоор жоохон бага ийм биеийн тос авсан. Ванилтай. За, үнэрээ болохоор бас ингээд хувцс орны цагаан хэрэглэхээс аюу гоё үнэртэн, надаас бас аюу гоё үнэртэн. Гэхдээ үнэрээ нэг тийм олон хоног бол барихгүй тосно. Сайн уу? Оройн арьс арчилгаагаа хийнгээ биеийн арьс арчилгаанд юу хэрэглэж байгаагаа бас танаар сонирхолмоор санагдаад нүүр цэвэрлэгээнд оръё. Би болохоор будаг арилгахтай юм тосон будаг арилгагч хэрэглэдэг. Одоо энийг болохоор би Might Cosmetics-ээс авсан. Энэ юм ногоон цайны хандтай. Ерөнхийдөө миний арьс аюу хойр. Тосон цэвэрлэгчээр бас л ингээд массажлмаар санагдтал айгүй гоё тухтай ингэж гулгаж өгнө. Гэхдээ бас хэтэрхий удааж болохгүй. За, тэгээд гараа баг зэрэг жоох усанд нь оргоод, за, устай холионгууд нэг юм сүүн өнгөтэй болчдөг. За, энэнийхээ дараа болохоор усаараа угаачна. Угаасныхаа дараа хөөсөн цэвэрлэгчээрээ гар дээрээ хөөсрүүлж агаад дараагийн цэвэрлэгээ хийнэ. За, ингээд хөөсөн цэвэрлэгчээрээ угаагаад болчлоо. Би болохоор ерөөсөө альчуур хэрэглэдэггүй. Дандаа яг юм нэг удаагийн цаасан альчуур хэрэглээд хайчдаг байгаа. Organic shop-ыг ер нь сонирхож үзээд бүтээгдэхүүнүүд хамгийн гол нь химийн найрлага багатай хэрнээ үнийн хувьд айгүй маш боломжийн санагдсан. Зээл цэнтэй ийм биеийн гуйжуулагч авсан юм. Маш гоё тийм гүзэл зэний үнэртэй. Дотор нь өөрөө бүр яг юм бүхэл бүхэл гүзэл зэн юм байж байгаа. За, ширхгийн хувьд болохоор ийм элсэн чихэр шиг тийм ширхэгтэй. Нодлон авснаасаа хойш одоо бараг жил болж, за, химийн найрлага багатай. Саяхан энэ биеийн шингэн саванг авсан. Айгүй гоё үнэртэй. За, тэгээ энэ жимстэй нь болохоор арьсыг маш сайн чигшүүлж өгдөг гэжсэн. Хөөсрөлт болохоор жоохон бага ийм биеийн тос авсан.